За, сайхан наадцгаасан уу манайхаан. За, 200 долларын challenge-ийн бүртгэл өнөөдрөөс эхэлж байна. За, ямар учиртай challenge вэ гэхээр ерөнхийдөө 200 долларыг 1000 доллар болгох зорилготой юм төсөл байгаа. За, тэгээд хугацааны хувьд бол тодорхой бус, яагаад гэвэл арилжааны нөхцөл байдлаас өдөр болгон өөр өөр явагддаг учраас хэлэх боломжгүй. За, зөвхөн мөнгө гэхээс илүүтэйгээр ерөнхийдөө олон төрлийн арилжааны чадвар болон та хэдэд туршлага суулгах, за сэтгэл зүйн олон төрлийн хэцүү бэрхшээлүүдийг бас давах иймэрхүү чадваруудыг суулгах зорилготой юм төсөл байгаа шүү. Тэгэхээр ерөнхийдөө мөнгөн дээр нэг фокуслаад байгаа хэрэггүй шүү. За. За, оролцох хүмүүсийн хувьд бол бүх төрлийн хүмүүс оролцох боломжтой. Төлбөрийн хувьд ямар нэгэн энэ төлбөр байхгүй. За, сигналын хувьд бол хэдүүлээ адилхан дүнгээр анх депозит 200 доллароос эхэлнэ. Миний хувьд бас яг адилхан эхэлнэ. Тэгэхээр ямар нэгэн маргаан үүсэхгүй байхаа гэж найдаж байна. За, сигналыг оройн live байдлаар болон текст хэлбэрээр гээд хоёр төрлөөр хослуулж явах юм шүү. За, тэгээд 7 сарын 22-наас XM брокерийн зүгээс манай клубын хүмүүст зориулаад 100% депозит бонус гаргасан байгаа. Тэгэхээр хэдүүлээ нэгдсэн байдлаар 22-наас депозитуудаа хийж эхлээд таны цэнэглэсэн мөнгөн дүн дээр нэмээд дахиад 100% депозит бонус орно гэсэн. За, хэрхэн яаж challenge-д оролцох вэ гэхээр та доорх ID хаягаар бүртгүүлээд бүртгүүлсэн дансныхаа ID number-ыг манай email хаяг руу явуулснараа challenge-д оролцох боломжтой болж байгаа шүү. За, тэгээд хамтдаа хөгжицгээе.